Улсын их хурлын гишүүн Шинэн самбуугийн сайхан самбуу өнгөрсөн 4 жилд их нутаг, их бүтээн байгуулалт гэсэн мөрийн хөтөлбөрийг дэвшүүлж 2008 оны улсын их хурлын сонгуулиар төрөлх завханжуудынхаа итгэл найдварыг тээж төр түшилцэх хүндтэй үргийг хүлээсэн юм. Сайхан самбуу гишүүнч сонгогчдынхоо итгэл найдварыг нэр төртөөгөр биелүүлж амлаад орхидог биш, ажил хэрэг болгодог гишүүн болохоо харуулсан. Сайхан самбуу гишүүн их ажлын гараагаа төсвийн хөрөнгөөс төрсөн нутаг завхан нутагтаа илүү ихийг хуваарлуулж нутаг орны хөгжил цэцэглэлтэнд зориулахаар ажилласан нь биелэлээ олж 2008 онд Завхан аймгийн төсөвт 7.5 тэрбум төгрөг байсан бол өнөөдөр 30 орчим тэрбум төгрөгийн төсвийг оруулахаар улсын төсөвт суулгаж чадсан нь Завхан аймагт их бүтээн байгуулалт шийдвэрлэх шаардлагатай байсан олон ажлууд хийгдэж эхлээд байна. Энэ жил манай аймаг ер нь бол 11-12 онд бол хамгийн их улсын төсвөөс хөрөнгө авч байгаа аймгийн нэг мөн 30 орчим тэрбум төгрөг бид нар улсын төсвөөс авцсан. Тэр бол одоо эмнэлэг, сургууль, цэцэрлэг, ясэл, за төр захиргааны одоо сумын удирдлагын албан контор, за соёлын төв. За ингээд одоо бас нэг нийгмийн талаас нь энэ аймаг оронд хийх юм нэг хөрөнгө. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол цагаан архын сумд бол шинэ эмнэлэг барьж ашиглалтанд орсон. 75 ортой хүүхдийн цэцэрлэг шинээр баригдаад эхнийх нь 10% гүйцэтгэлийг хийгээд байгаа. За сумын засаг даргын хамгийн газар нь бол яг стандартын барилгад байгаагүй жижигхэн байранд байсан. За тэгээ хуучин хүн эмнэлгийн байранд орж дотоод засвар 30 сая төгрөгөөр, за дотоод халаалтын засвар 37 сая төгрөгөөр бол хийгдсэн байгаа. 11 онд сайхан самбуу гишүүний одоо санаачлахаар улсын төсвөөс тус сургуульд 320 хүүхдийн одоо хичээлийн байр баригдах гэж байна. Баригдчих эхэлж байна. Манай хуучин эмнэлэг бол маш их хүйтэн бас одоо ингээд бас мараалын илэрхийлэг хэмжээнд орчихсон бас хэцүү байсан. Тэгээ одоо манайхын 2011 оны 11 сард бид нарын эмнэлэгт орсноор сайхан дулаахан тогтой тавтай байдалтай болсон л доо. Тэгээд манайх бол хамгийн гол нь үйлчлүүлэгч хаан гэдгээрээ тийм ээ өвчтөнгүүд маань одоо дулаахан хоёр давхгүйт ингээд тавтай сайхан байгаад бол манай хөдөлмөрчд манай сумын ард иргэд бол маш их сэтгэл хангалуун байгаа. Сайхан шинэ эмнэлэгтэй болоо одоо тэгээд малчин гөгшин мань шиг юмыг сайхан дуудсан цагтан саадгүй ороо өвдөж гэхгүй сайхан хүлээж авч манай эмнэлэг их сайхан дулаахан сайхан тохилог байна оо хүүхдүүд минь. Тэсүмд одоо махкамнад ашиглалтанд орсон байгаа. За мөн дээр нь тэсүмийн одоо гайлын гэрэлтүүлгийн ажил одоо бас шийдэгдсэн байгаа. Энэ нь одоо манай сумын ард иргэдэд бас өгөөж өгсөн ийм ажил болно гэж бодож байна. Манай сургуулийн 300 хүүхдийн хичээлийн байр өнгөрсөн оны 12 сард эхэнд ашиглалтанд ороод тий өнгөрсөн өвлийн бол яг ер нь бол хүүтэн сэргэнд яг дулаан халаалтын асуудал бол гайгүй орсон. Улсын төсвийн заалны мөнгө төгрөгийг суулгаж өгч хөөцсөн хүчинд энэ жил шинээр 30.5 хэмжээтэй том заалт авсан байна. Улсын их хурлын гишүүн сайхан самбуу гишүүн маань Баян хайрхан суманд хөрөнгө оруулалтын чиглэлтийн нийлээд олон ажлуудыг хийсэн. Энд одоо соёлын төвийн барилга 2012 онд баригдахаар төсвөнд тавигдлаа. Бидэнд 2011 онд 400 хүний суудалтай соёлын төв барьж өгч байгаад нэг баяртай байгаа. Энэ он гэхэд бүгд нь 8 сумыг соёлын төвтэй болгож улсын төсвөд батлуулсан байгаа. Энэ бол одоо биднийг зөвхөн тухайн соёлын төвийн үйлчлэгээ сайжрахаас гадна бид одоо уран бүтээлээрээ үйлчлэхэд маш их одоо ач холбогдолтой бидний уран бүтээл илүү одоо чанартай хүрэхэд одоо гол нөлөө үзүүлдэг юм. Шинэ одоо театрын суур инжил тавигдаад эргэжлээс одоо бас театр маань шинэ барилгад орох. Шинэ барилгын талаар одоо бас манай их хурлд байгаа гишүүд маань бас нэлийн дэмжлэгтэй ажиллаж энэ асуудлыг одоо шийдэж өгсөнд бас уран бүтээлчид бид баярлж байна. Театр бол бүх одоо иргэдэд л одоо үйлчлэх учраас иргэдэд маань сайхан тав тухтай орчинд маш сайхан одоо уран бүтээлийг үзэх ийм одоо болцоо нэгдэн энэ одоо ажилд санаашилж энд итгэс одоо оролцдог. Тэр тусмаа одоо урлаг соёлын арга хэмжээг үнэхээр одоо өөрийнхөө бүх болцоогоор ингээд дэмжиж ажилладаг хувьяасаа их баярлж явдаг л хэлэх байна. Ингээд ярих юм бол зөндөө их хөрөнгө байна. За тэр хөрөнгийг бол бид нар бол суулгуулж өгч чадж байгаа. Жил бүрийн улсын төсвөөс
Улсын хурлын гишүүний нэрээр тухайн сонгогдсон тойргийн хөгжилтөнд зориулж төсвөөс хөрөнгө гаргадаг. Сайхан самбуу гишүүн энэ хөрөнгө оруулалт нь нэгж төрөний дутаглаггүйгээр тойрогтоо хөрөнгө болж үлдэх ёстой гэдэг байр суурь баримталж, хуваарлсан хөрөнгийг олон задлж, жижиг зүйл зарцуулснаас нэг томоохон бүтээн байгуулалтанд зарцуулах нь үр ашигын хувьд өгөөжтэй, үлдэцтэй хэмээн үзэн Тосон зэнгэлийн 500 хүний суудалтай театрыг барьж байгуулахад зарцуулсан байна. Тосон зэнгэл сум нь Завхан аймагта Улаастай хотын дараа орох 10,000 гаруй хүн амтай томоохон сум билээ. Зүүн сумдуудын төв болох Тосон зэнгэлийн хуучин соёлын төв нь 293 хүний суудалтай, хагас 100 жилийн настай бөгөөд олон сум хамарсан томоохон арга хэмжээ, үзүүр үйлчилгээ явуулахад хүндрэлтэй байжээ. Харин шинэ баригдаж байгаа театр нь 500 хүний суудалтайгаас гадна орчин үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдох юм. Тосон зэнгэл сумд 500 хүний суудалтай соёлын төв, 500 хүний суудалтай одоо ер нь бол театр гэсэн үг л дээ. Ийм чуулгын хэмжээний ийм барилгыг одоо барьж эхэлсэн явдал бол манай аймагт бол бас нэгэн мэргэжлийн урлагийн байгууллагын томоохон их хөөсөөр тавигдж байна гэж ингэж үзэх үндэслэлтэй. Төсөв төрөнгөний дараагийн зарцуулалтыг хүүхэд залуусыг цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд зориулж аймгийн төвдөр Завхланд спорт амралтын хүрээлэнг байгуулсан байна. Завхланд спорт амралтын хүрээлэн нь олон улсын стандартад нийцсэн ногоон зүлэг бүхий хөл бөмбөг, сагсан бөмбөгийн талбай, бүрэн тогтчулсан хүүхдийн тоглоомын хүрээлэн болон усан ориглуур зэргээр хангагдсан иж бүрэн цогцлбор газар юм. Түүнчлэн орон нутагт үйлдвэрлэлийг хөгжүүлэх нь зүйтэй гэдэг үүднээс ноос угаах үйлдвэрт хуваарлан ажил хэрэг болон хэрэгжиж эхлээд байна. Бидний одоо улсын хурл сонгогдоод яхад хамгийн их хил амтай хэрэг шууган дэгдэж исэн ажил бол цахилгааны асуудал байж байгаа шүү дээ. Цахилгаан байхгүй байна. Цахилгаангүй одоо их олон жил болж байна. Хүү нэгдэнхээ одоо баг нийгэмчих уу байна. За үнэхээр тийм байсан. За бид нар энэ 4 жил нэг ямар ч байсан өвөл зөнгөө за нэг 24 цагаар нэг цахилгаантай болж бай. Жилийн 4 үйлрэлд махан хөлдөгөр нэг зурагтай үзчихж байна. Сайн эсвэл байсан жил гачлахгүй уучдаг. Цагаан чулуу сумд энэ тог ирснээр бядны амьдрал болоод бядны сүү сайл мах энэ бүгд юм бяд бүрэн гэргэлж чадчихээн. Худаг хүртэл мотороор асдаг байсан худаг тогоор асаал ус амын устдаг байгаад байж гэсэн юм. Одоо манай сумд бол 24 гэрэл орж ирээд сайхан болж байна. Бас нэг үе утгад. За энэ бол энэ 4 жилд болсон үйл явдлын бас нэг хамгийн том ажил энэ. Намаа улаастачууд тойрогт юунд нэр дэвшээд ирэхэд за мянганы замыг хэвтээ тэглэг гэж нэг юм байна. Энэ бол их буруу болсон байна. Бидэн тохирохгүй байна. Манай улаастайгаар дайрахгүй энэ хойгоор яраагүй ордор улаастай хойгоор ингээ гараад явдгаар хийчихжээ. Тийм учраас та энийг одоо улсын хурл сонгогдох юм бол энэ дээр их онцгой анхаарч ажиллах шаардлагатай байна гэдгийг улаастайчууд, тэлмэнчүүд, тосончууд, их хуульчууд надад их загсан. 2001 онд батлагдсан мянганы зам нь захир засагтай зүүн эхний даваа, Идэр, Яруу, Эрдэнэ хайрхан, Завхан тээлийн бэлчир, дөрвөн гэсэн маршруттай байсныг сайхан самбуу гишүүн ууггүй хөөцөлдснөөр мянганы замын маршрут Их уул, Тосон цэнгэл, Идэр, Тэлмэн, Улаастайг дайрч өнгөрөхөөр болсон юм. Мянганы замын гол маршрут Улаастай хотыг дайран өнгөрөх болсон нь Завхан аймгийн хөгжил, нутгийн иргэдийн аж амьдралд ихээхэн түлхэц үзүүлэх чухал ач холбогдолтой ажил болов. Энэ мянганы зам яснаар бол тэгээд биднэрт бол их л хэрэгтэй л юм аа. Манай аймгийн төвөр дайруулад ингээ гаргасанд бол их л он сайн юм байгаа. Улаанбаатараас энэ манай аймгийг дайрч ингээ зам авдаг баярлж ийм сайхан явуулсан. Одоо жадаж бид нэр одоо байнгын сайхан замаар явж байна. Завханаас Улаанбаатар ортол энэ олон километрийг бол энэ Бартаа зам даваагүй ихтэй манайх энийг ингээ туулж их л одоо адгийн наатал нь 3-4 хоног байсан. За энэ хүний үйл ажиллагаагаар болж одоо манай мянганы зам бол хойгоор одоо төсөлд орцсон байсан. Нөмөр төдөвтийн ингээд овсовдоор явсан чиглэлийг одоо улаастай баруун тийш нь татаж одоо улаастайгаар дайруулж ингэж явах болсондоо бол манай захуунчууд тэргүүн игнэнд одоо их сэтгэл өндөр байдгийг одоо хэлэхэд манай жолооч нар одоо 100% дэмжин байхаа гэж бодож байгаа. За манай аймгийн хэмжээнд бол замын асуудал зүгээр ирээдүйд бол энэ хамгийн ойрхон зам бол Солонготын даваанаас Улаастай хүртэлх зам.
Улсын их хурлын гишүүний гол үүрэг нь төрийн хуулийг санаачлан боловсруулж, хэлэлцэн баталж, улс орны хөгжлийг залуурд нь жолоодох хэрэгт өөрийн хувь нэмрээ оруулахад оршино. Хойн сан бүхий усны их газар ялангуяа одоо шорон алт ухаж төнгөхийг хориглоно гэсэн. Их урт нэртэй. За урт нэртэй боловч энэ бол бас энэ Монгол улсад бас хэрэгтэй хууль. Хэрэгтэй хэрэггүй шорон алт хөөж одоо их олон газрыг баллаллаа шүү дээ. Цахилгаантай болоод хар замаар холбогдчих юм бол энэгээр одоо экскаватор ачаад бульдозер ачаад ирэхийг хинж байх. 425 хайгуул лиценз өөрчлөлтсөн санчийн улсууд байж байгаа шүү. Одоо ингээ хар замаар холбогдох юм бол аюултай. За усны цэвэр усны нөөц маш их бий. Хэрвээ алтны шороо алд хайх юм бол энэ хэдэн усыг ёстой балд тавина. Тэгээ алт чинь хамгийн их модтой цэцэг ногоо навч ургадаг хар хөрс ихтэй ийм газар өөрөөс уртаашгаад хэдэн километр хамаагүй тогтдог. Тэрийг шүүд хийнэ гэсэн үг. Тийм учраас энэ хуулийг би бүр шүд сууж ирээдүйд манай аймагт хэрэгтэй маа гэж бодож гаргасан хууль. За манай аймагт бол хамгийн хэрэгтэй. Манай аймаг бол энэ хуулиар хамгаалагдаад байж байгаа аймаг шүү. За дараагийн нэг том хууль нь би тэр эрүүгийн хуулийг эрүүгийн төрөлцсөн хууль санаачилсан. Улсын их хурлд өргөн барьсан. За энэ өөрөө их том хууль. Асар их хөрөнгө гаргасан би өөрөөсөө. Маш олон хуульчид суулгаж ажиллуулсан. 2002 онд гарахтаа айгүй муу гарсан хууль. Бүр тодруулж ирэх юм бол бас энэ ялангуяа залуучуудад их халгаатай. За хэрэг хийсэн хүнийг өмгөөсөн хууль бол бас биш юм аа. Гарцааг бодог гэмт хэрэг хүн амны хэрэг хийсэн том хэрэг хийсэн хүмүүс байна. Тэр бол тэр авдаг ялан чанга хിവэрэ байж байгаа энэ дотор. Хохирол нь одоо баг тэр хэмжээ дамжааг нь өөрчилж янзалж өгөхгүй бол энэ хуульч нь чангатаад байгаа. За тэгээ нэг давтан гэдэг үг бий. Давтан. Гадаадд бол давтан хэрэг гэж тийм зүйл анги ялангуяа энэ өндөр хөгжсөн оронд бол бараг байдгүй юм байл. Гарч ирээд 250 мянган төгрөгийн хэрэг хийчихэд нэг жил жорон зуучаа гарч ирээд нэг жоохон байж байгаа дахиад сая төгрөг улгаа хийгээд явуул яг тэр сая төгрөг хийсэн улгаад нь тохирсон ялалж өгөхөөс биш. Өчиг урд нь ахаад ийм хийж исэн юм. Чамайг одоо 15 жил явуулна гэдгүй юм байл. Тийм учраас энэ хууль руу би орж энийг жоохон зэгцэлж янзалсан. Төрийн одон медалийн тухай хууль гэж энэ одоо их олон төвний анхаарал татсан ийм хууль. Өнөөдөр та нар мэдж байгаа төрийн одон медаль гэдэг бол замбраага алдсан, их захаа алдсан, нэр үндгүй болсон. Тэгээ энийг одоо болигээд би ерөөсөө 5хан одонтой болгоод алдар тэхийн 1 2 дугаар зэргийн одонгийн үлдээгээд тэгээ нэг 5 ардын жүжигчин гэдгийг үлдээгээд төрийн сойрхлыг үлдээгээд 2 баатрын нийлүүлээд ганцхан баатар болгоод энд ердөө ингээд цомготоход ерөөсөө ингээл 10 гарын 13 дотор багтахаар. За тэгээ энийгээ бол тэр Монгол улсын ерөнхийлөгч нь жилд одоо ганцхан удаа олгодог. Тэрийг дагалдах мөнгөн шагнал нь тэр ерөнхийлөгчийн төсөв тэр жилд нь суулгаад улсын их хурлаас батлаад өгчдөг. Ийм л болгосон. Уг хуулийн төсөлд мөнгөн урамшууллыг голлон анхаарч ажилласан бөгөөд олон хүүхэд төрүүлсэн эхчүүдэд алдарт их 1 2 дугаар одонгоос гадна өөлөн ихийн одон санаачилсан нь Монгол улсын хүн амын өсөлтөд нөлөөлөх үйс нүдэ олсон хууль болж чадсан юм. Сайхан самбуу гишүүн нь шинжилсэн сонгуулийн хуулиас өмнө өнгөрсөн бүрэн эрэхэд 4 жилийн хугацаанд хувийн хөрөнгөнөөсөө нутаг орондоо харамгүй зарцуулж, жижиг дунд бизнес эрхлэгчид болон шаардлагатай засвар үйлчилгээнд 6.6 тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлсэн байна. Эдгээр ажлууд ард иргэдийн амжиргаанд хэрхэн нөлөөлж бодит ажил болсон талаар одоо сонсоцгоё. Одоо гишүүн болоогүй байхдаа, сонгогдоогүй байхдаа энэ өдөө орон нутгийнхаа соёл урлагийн тэр дундаа мэрэгжлийн энэ театрыг урлагийн үйлчлэгийг одоо сайжруулахын тулд делика одоо автомашинаар хувьяасаа хөрөнгө гаргаж ингэж тусалж байсан. Тэр одоо унаагаар бид олон километр замыг туулж аймгийнхаа жилд 2-3 удаа бүх сумдаараа яваад ингэж үйлчилж байна. Сум орон битгийл ер нь байгальд гэдэг том илүүтэй хүн гэж боддог.
Одоо энэ сумд одоо энэ хортууд гэж аймаар юм гарсан. Их хэмжээний мал өгсөн. Тэрэнд мөнгөн хөрөнгө өөрөөс хавьяас өгсөн. Манай завхан голд хорон хотоос ургамлуудаа бас 7-8 жилийн өмнө ургаж эхэлсэн. Энэ л одоо 5 гишүүн малын тэмээгээс босд 4 төрлийн мал нь одоо хорон хотоосоор хордож одоо энэс болж өрхөөд амжиргаан дээр байх малгүй болох малан цөөрөх ийм одоо явдал бий болсон. Тэгээ энэс болж одоо гот руу нүүх шижиг хөдөлгөөн бол нэлээд байсан. Тэгээ энийг бол одоо улсын хурлын гишүүн сайхан самбуугаад одоо хүсэл тавьж энэний дагуу бол улсын хурлын гишүүн одоо хавьяасаа 5 сая төгрөг өгсөн. Ингээд энэ хорон хотоосоор бол ажлын төрөө бараар хангагдаж 54 өрхийн одоо 70 гэтэн хүн энэ хорон хотод ажиллаж бас энэ одоо хорон хотоосыг багасгах энэ дээр бол асар их үүрэг гүйцэтгсэн. Ингээд манай хөгжлөгийн одоо завхан голын тэр хаваар утгал хөрхөөдөл бол одоо сайхан самбаутыг талхарч явдаг. Аргал уулзыг хамгаалах тэрийг одоо бас тодорхой хэмжээд 2010 онд одоо тэжээл өвс авцарч ингэж тавьсан. Тэрний одоо үр дүнд бол одоогоор тэр аргал уулзууд доктортой өсөх цааштай бол одоо нотоогоороо доктортой байх. Энэ үслийг хангаж гисэн. Хэмжээний цуудалж манай гамшиг болж энэ байгалийн одоо манай энд байдаг энэ хээрийн аргал зэрлэг аргал энэ их хорогдсон их цөөсөн байсан өвтөжээд 20 хэдх юм анд оруулж одоо тэр нь 60 болчих. Завхан аймагт хийсэн ажлууд бас тоол шиг бас олон зүйлүүд бас байж байгаа. Ингээд манай баг дээр нөөцийн агуулгатай болсон. 2009 онд сайхан самбуу гишүүний одоо өөрийн хөрөнгө оруулалтаар дотор байранд 60 хүүхдийн одоо ор хүнжлийн дав, дэвсгэр дав, хүнжлийн дав, матрас ер нь 60 хүүхдийн орны бүх хэрэглэлийг хангаж өгсөн. Үүнд одоо бид нэр баярлж хийдэг. Бидний бодит ингээд тэрнэжор энэ өндөө өргөлтийн штангер гантэд коморноос бэлгэлсэн байгаа. Аймгийн хэмжээнд сурын газар байгуулах зорилгоор ажиллаж ирсэн. Тэрэн дээр бид нарт санхүү хүндрэл гараад бас нэг цөөхөн хөндрөлний хүндрэл гишүүн хандаж төсөл бичсэний улмаас бид тусалж дэвжсэний үр дүнд өнөөдөр бас аймагтай байхгүй том сурын газар бид байгуулж чадсан. За манай эрүүл мэндийн сургууль сурталчилгаа чирэгжүүлэлтийн төв нь бол 2011 оны 11 сард байгуулагдаж ашиглалтанд орсон байгаа. За тэгээд энэ төвийг барьж байгуулагдахад санхүүгийн дэмжлэг бол улсын хурлын гишүүн сайхан самбуугийн дэмжлэгтэйгээр энэ төв маань барьж байгуулагдсан юм аа. Манай байгууллагыг тоглоомоор тохижуулж өгөөч та гэсэн хүсэл тавьсны дагуу сая төгрөгийн хөрөнгө оруулалт манай байгууллагт оруулж өгсөн. Ингээ байгууллагт хөрөнгө оруулалт хийчихснээр хүүхдийн одоо хүмүүжих орчин бүрдэж энэ сайхан самбуу гишүүн тусалж биднэрт одоо маш сайхан сэтгэл төрүүлж энэ сумын ард түмэн ч гэсэн одоо бас баяр талархалтайгаар бид нар одоо энэ тоглоомуудыг авчирч нээлт хийж оруулж ирсэн. 15 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалтын асуудал шийдэж цэцэрлэгийн галтгооны барилгын өргөтгөл баригдах байсан. Энэ өргөтгөлийн одоо ажилд 15 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж цэцэрлэгийн барилгын асуудлыг шийдвэрлэж өглөө. Бидний нөгөө сурж хүмүүжүүлэх баг насны хүүхдийг сурж хүмүүжүүлэхэд орчин нөхцөлийг сайжруулахад сайхан самбуу гишүүн маань энэ гардал тогооны өргөтгөл барихад 12 сая төгрөг хүүхдийн тоглоом гадаах тоглоомын талбайд 3 сая төгрөгийн хандив тусламж үзүүлсэн. Хүүхдийн тоглоомын талбай байгуулчихъя гэж ингэж үзсэн. Тэгээд миний энэ саналыг хүлээн авч одоо 500 мянган төгрөгийн тусламж өгсөн сайхан самбуу гишүүндээ одоо сумын хүүхдийг төлөөлж сургуулийн хамт олонны өмнөөс одоо бас талархал илэрхийлж байна. Улсын хурлын гишүүн сайхан самбуугийн завхан нутагтаа оруулсан хамгийн том хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт нь Завхан аймгийг цаашид Монгол улсын баруун бүсийн аймагуудын гурилын хэрэгцээг хангахад чиглэгдсэн 3.5 тэрбум төгрөгийн бүртгэг бүхий өгөөмөр агро төсөл юм. Төслийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд өгөөмрийн шарталд баруун аймагуудаа анхдагч болох буслалтын систем бүхий тариалангийн талбай бий болгож улаан буудаа тариалах, алдархан сумаас шар тал хүртэл 42 км-т цахилгаан дамжуулах 10 кW-ийн агаарын шугамыг татах, тариалангийн талбайн эргэн тойронд 50000 мод тарих, улаастай хотод өгөөмөр гурилын үйлдвэр байгуулж, гурил, малын тижэл үйлдвэрлэх, Завхан аймгийн бүх сумдад гурил борлуулах цэг байгуулж,
олон 10 иргэд ажлын байраар хангагдаж, ард иргэдийг хэмд урлаар хангаж байна. Би энэ гурилын асуудлыг бол одоо зориуд бас ярмаар байна. 7 онд бол гурилын үн огцом үүсч бас дэлхийн хүнсний хямрал болж бөө юм болж исэн. Та нар одоо санаж байгаа. Бараг одоо 50,000 хүрч исэн ш 50 хэлтэй гурил. 46,700. Өнөөдөр Завхан аймагт бүх юмны үн өссөн. Тэгэхэд бид нар ганцхан манай Завхан аймагт гурилын үн өсөг. Бүх сумд улаастай хоцтойгоо нийлээд яг 17,500 миний зохиосон үнэн дээр байсан. Намайг тэр үед анх борлуулалтыг яг энэ улаастай хотод энэ контейнерын захын энд 25 гэлтэй гурил 22,500 төгрөг байсан. Би шууд 5,000 төгрөг бууруулаад 17,500 үнэлээд эхлээ 19,500 болгосон юм аа. Нэг хэсэг. Тэгээ ахаа 2,000-ын насаад би 17,500 тавьчихад одоо яг тэр үнээрээ явж байгаа. Тэгэхээр 5,000 төгрөгийн хэмнэлтийг одоо би шууд гаргаж өгсөн байна та нарт. За энэ онд бүх юмны бензиний үн нэмэгдсэнтэй холбогдуулаад бүх юмны үн өсөж бүгдөө хөөрөгдөлд орсон байсан. Энд бол сайхан самбуу гишүүний өгөөмөр гурил бол ерөөсөө үнийн өсөлт үн өсөөгүй иргэдэд яг хуучин үнээрээ хүрч бол энэ иргэдийн амьдралд бол их хэхэн тус нэмэр болсон гэж би бодож байна. Цагаан архын сумд одоо нарантуул үйлдвэрийн гурил ирж борлогдож байгаа. Энэ нь бол чанар бас сайтай энэ юу бензиний хөргөлтийн үеэр ерөөсөн үн нэмэгдээгүй. Нэг хэвийн үнэтэй зарагдаж байгаа. Тэгээд ер нь бол яг одоо бас хувь мөв тооцоод бас нэг ажлын байр нэмэгдэхэд бас л нөлөө үзүүлж байгаа одоо тэр. Нөгөө сая юмны үн өссөн чинь гурилны үн өссөн үү гэж асуугаад байсан. Үгүй хэвээр байгаа гэл тэгэхээр ер нь их таашаалтай байт шүү дээ. Өгөөмөр гурил гэж одоо манай Цахгүн аймагт миний л дуулж мэдж байгаа ганц үн нэмэгддэггүй бараа байт юм л гэж ярьлаа биш үү. Тэгээ бензин тос энэ хол ойрын сумуудад бүгд нэг үнээр очиж байгаа учраас нэг зарлага бол холын сумуудад бас их гарч байгаа бах. Тэгээ тэр болгоныг бас их хурлын гишүүн маань бас зохицуулж тэрнийг одоо дааж авчирч борлуулж байгаа юм. Хамт чаны хувьд сайн үн хямдтай. Тийм л байдаг юм да. Энэ зөвхөн өгөөмөр гурил одоо сайн энэ юу яхад бензин тос нэмэгдэхдээ яг өөрийнхөө хуучин үн дээр зарагдсан. Тэгээд энэ гурлаар л бол нэг үндэсэндээ цэцэрлэг хангагдж гин, сургууль хангагдж гин, далхын цэхүүд маань бүрэн ингэж хангагдаж өөрсдийнхээ нэрийн бүтээгдэхүүнийг бүр болгож ингэж хэрэгжилж заашсан. Сум оронд зах зээлд ойрхон одоо манайх бол зах зээлээс аслагдсан Улаанбаатар хотоос 1000 гаруй километр, Завхан аймгийн төвөөс 250 км алслагдсан сум байдаг. Ингээд энэ сумд одоо энэ гурлыг авчираад иргэд хөдөлмөрчдийн дунд авчираад гурлаар хангаж байгаа. Мөн одоо үнэн дээр одоо тогтвортой барьж байгаа. Энэ нь бол Завхан аймаг руу бас хандсан чиглэлсэн. Одоо Завхан аймгийн ард иргэдэд одоо хурч байгаа ийм хөрөнгө оруулалтын ажил болсон байна гэж үзэж байна. Тарайд одоо чанартай гурил гаргаж өгч байгаа. Бид нар ястаа энэний юунд одоо сая бензин юу нэмэхэд бол юуны гурилын үн бол нэмэгдээгүй шүү дээ. Ястаа энэний боёнд дээрээс Орон нутгад бас Улаанбаатар хотын үний жишгээр одоо бас гурил будаага эдээд ингээд амьдраад байх нөхцөл бас байна. Улаанбаатар үнэн дээр бол одоо тээврийн зардал 15,000 төгрөг нэмчих юм бол бид нар бас 50-60,000 төгрөгөөр гурлаа эднэ гэдэг бол бас эдийн засгийн хувьд бас хүндрэлтэй ийм одоо амьдрал эер орчнуудыг одоо бүрдүүлж ажиллаж байгаад их баяртай байна. Ард түмэн дэвтгүүртэй бяданд бол одоо гурилын үнэл хямд байвал бядны өдөр тутмын хэрэгэлдэг бараа юм учраас энэ бол би сайхан самбуудаа бас л одоо орон нутагт одоо нэг ийм байгууллагад ингэж орж ирж байгаа 4 жилийн хугацаанд одоо би бас баярлж явдаг юм. Өгөөмөр гурилын үйлдвэр байгуулагдсанараа завханчууд бид нэр өстө уяг өөдрөг сайхан амьдарч байна. Жишээлбэл хөдөлмөрчлөөс гадна одоо ингээл төлөв авах хүлээж авч хахад нялх төлөөс авахгүйгээд энэ хүний буян гişиг одоо мал авахаас хүртэж байгаад бид нар чин сэтгэлээсээ үнэхээр баярлж байгаа. Завханчууд зориулж ийм хямд үнэтэй гурил гаргасанд нь баярлалаа. Одоо сайхан бол бас гарт байрлаж нүдэнд үзэгдэхээр их зүйлийг манай Завхан аймагт хийж байгаа. Төрд хийх ажил алдан тушаал одоо энэ нь бол одоо улам өөдрөг байгаасаа гэж одоо бас төвтэй нэг иргэний хувьд хүсэн ярив. Сайхан самбуу гишүүн нь өнгөрсөн 4 жилийн хугацаанд төрийн тулахтай түшээ, туршлагатай парламентч, хууль санаачлагч болж гишүүний үүргээ гүйцэтгэхдээ үндэсний эрх ашиг,
эв нэгдлийг эрхэмлэж, өөрийн сансан бодсноо ил тод илэрхийлж, төрсөн нутгийнхаа зон олны итгэл талархлыг хүлээсэн гишүүн болж чадсан юм.